Монголын спортын атхан холбоодын нэг Монголын мэргэжлийн тулааны спортын холбоо 5 дугаар сарын 14-ний өдөр мэргэжлийн тамирчдын WOW 2016 Fight Night халт тулааныг Аса циркт зохион байгууллаа. Бокс, кикбокс, холимог тулаан гэд мэргэжлийн тулааны бүхэл төрлийг багтаасан энэхүү халт тулаанд 7 клубын шилдэг 18 тамирчин оролцжээ. Оролцсон клубүүдийг тодруулж хэлвэл Cardio MMA Fitness, Ширмбели, Монгол Fight, Boxing Co Club, Бурхан Халдун, Монгол Fight, Зевс зэрэг клубүүдийг хэлж болно. WOW 2016 Fight Night тулааны гол зорилго нь Монгол улсад мэргэжлийн тулааны спортыг хөгжүүлэх, шилдэг тамирчдыг тодруулах, цаашлбал эх орондоо олон улсын жишгт хүрсэн өндөр зохион байгуулалттай тулаануудыг уламжлал болгон зохио явуулах ажлын эхлэл гэдгийг мэргэжлийн тулааны спортын холбооноос хэлж байна. WOW 2016 тулааны үеэр боксинг төрлөөр 1 тулаан, кикбоксинг төрөлд 4 тулаан, холимог тулааны төрлөөр 3 тулаан өгцөн. Гэхдээ энэ үеийн оргил тулааныг мэргэжлийн боксинг WBC, WBF холбооны дэлхийн авраг Монгол улсын гавьяа тамирчин Цэвэн Пүрэв хийсэн юм. Цэвэн Пүрэв гавьяат 3 жилийн дараа рингэндээ эргэн ирж хөгжөөн дэмжигчтэй баярлуулсан нь энэ байлаа. 3 жилийн дараа эргэж тэмцээнд орж байгаадаа бараг итгэхгүй шахав. Тийм ээ. Дахин 20 жил тулаа хийсэн учраас бас одоо маш их баяртай байна. Дүүнрийг хараад их баярлж байна. Нүдэм сунах гээд ирсэн. Хамгийн чухал 2013 онд WBC дэлхийн аваргын төлөө Шотландд нутгийн боксчтой тулдаж оноогоор одоо ялагдсан байгаа. Яг нь миний хувьд бол ер нь би ялсан. Яг нутгт ер нь бол ялцчих бас одолсон. Тэгээд энэ залуу тамирчдынхаа ирч хүчийг сэргээж ер нь дэж гарсан хүн. Бид нэр ирч хүчээр ер нь бид алдчих болохгүй. Бас ив нэгдтэй байх хэвээр спорт тулаан бол ерөөсөө энэ Монгол эх орны одоо хамгаалагч чүү, эх орны цэргүүд чүү, энэ ард түмний аврагч чүү гэдгийг бас давхар сануулгах зорилготой. Залуучуудаа ирч хүч урам зориг нэмэх одоо миний өөрийн тийм үндсэрхэг үзэл байдаг. Монголын залуучууд хүчтэй байх хэрэгтэй гэсэн ийм уриалгатай. Тэгээд эннийхээ дагуу бид нэр Монголын тулааны спортын холбоо одоо энэ тэмцээний зохион байгуулж байна. Тэгээд цаашдаа бид нэр Орос, Казахийн гэлхийн шилдэг тамирчтай тулдах гээд одоогийн байдлаар аман гэрээ хийж байгаа. Монгол улсын гавьяа тамирчин мэргэжлийн боксинг дэлхийн аварга Цэвэн Пүрэвийн өрсөлдөгч нь одоо 27 настай. Бурхан Халдун клубын тамирчин боксинг олон улсын хэмжээний мастер Алтан Сүхийн Мөнхбаатар гэсэн юм аа. Бас өөрийнхөө хүч чадлыг мөрөд дээд зэгтээ тултлан шавхах бах. Аа тэгжээж би хүн цогтлонд орвол. Аа тэгэхээр бол одоо бидний чинь эдний хурд гэдэг бол надад гүйцэтгэхгүй бах шиг. Бас тэгтээ ерөөсөө ямар ч юм юу алга л да. Миний хувьд бол байнгын бэлтгэлтэй байна. Өөрийнхөө дуршлаг. Тэгээд бас ир зөрг гэж юм байна. 20 жил тулаан хийж байгаа. А тулаан гэдэг бол дандаа тэнэг хүмүүс бодлоо юм биш. Тулаан бол ерөөсөө оюун ухааны өрсөлдөлтөө байдаг. Тийм учраас одоо залуучуудаа өрөөлж, тулааны спортоор хичээлж, бие биенээгээ хамгаалаараа, эх орноо хамгаалаараа гжил захимаар байна да. Төвний өрсөлдөгч Алтан Сүхийн Мөнхбаатар Бүхард төмний 13 дугаар их наадмын боксинг тэмцээний хүрэл медальтай. Залуучуудын улсын авраг шалгуулах тэмцээний алт мөн хүрэл медаль. Монголын тулааны шилдэг тамирчдын холбооноос зохион байгуулагдаг MJL1 мэргэжлийн тулааны кикбоксинг төрлөөр 2014 онд 65 кг авраг олсон. Кикбоксинг 2014 оны улсын авраг шалгуулах тэмцээний мөнгөн медальтай тамирч юм. Мөнхбаатар 4 тулаан хийхдээ 3 ялж, 1 ялагдсан үзүүлэлтэй байна. Ямар нэгэн тэр бие биенийг одоо өршөөг хайрлах гэсэн юм тулааны дэвчин дээр байдгүй. Хэрвээ хин нэгэнтэй тулаан их болвол гэрээ хийгээд тийм ээ. За хоёр талаас тохиролцоод одоо үхсэхээ үзэх гэдэг гжил хэлдэг л дээ ер нь.
барууны дивизионд бол win or die. Үгэж болно, яаж буужигч болохгүй гэсэн тийм ээ. Тийм учраас залуу тамирчин маань бас мөн тийм адил бэлтгэлтэй байлаа. Өөрийнх нь ярьж байгаа нь бол Тэвэн аагыг би ялах болно л гэжээ. Би ч бас ялах болно. Монгол Улсын гаяа тамирчин Цэвэн Пүрэв тулааны өмнөх хэвлэлийн хурлын үеэр хэлэхдээ Дархуул аймгаас ирж оролцож байгаа Монголын шилдэг тулаанчдын нэг Мөнхбаатар гих залуу надад тулаан хийх сандыг авах тавьсан. Түүний сандыг би зөвшөөрсөн. Би 40 нас гарчглаа. Хөгшөрч өглөө гэж тулаан хийхгүй гэсэн үг шээ. Тэгэхэр тулаан жинхэнэ халт тулаан байгаа. Мөн бид ямар бүх барилт гэж байгаа ш. Ямар нэгэн найраа хийх зүйл байхгүй гэдгийг шударгаар хэлье гэж хэлсэн. Стоп! Бокс! Тэгээд одоо олон жил бас судлаа энэ спортоор. Тулаан бол ер нь ганц хүчтэй нь ялдаг. Арга самба оюу ухаантай нь ялдаг учраас одоо бас л өөрөө толгойг ажиллуулах. Тийм. Тэгээд өрсөлдөгчөө бас боломж олохгүй байх хэвээр. Ер нь маш одоо хурдтай хурц. Өхөр бол одоо хурц шалмга, хурдан шалмга гэж ярьдэн шүү дээ. Хөөрний шоу болох гэдэг шиг л одоо ерөөсөл ороод ямар л боломж байна. Тэр боломж. Тэгээд мөн дээрээс нь юм овсгоо самба. Ганцхан техникээр арга дүүгээр ялахгүй. Би ч гэсэн сүлд тулаан боксинг, тулааны спортод орсон болохоор нёмиг ер нь жоохон өөр маягаар тулдах. Сонирхолтой. Яг л амьдрал дээр яаж тулдах ёстой вэ? Яг тэр тулааныг л мэрэгжлийн спортоор гардаг. Яг л тийм учраас одоо энэ дээр бол айхтар техник үзүүлээд авах бас шаардлага багхгүй. Ухаан. Би ч нэг англид бас маш олон өрсөлдөгчтэй тулаан хийж бэлтгэл хийж ирсэн. 100 гаруй хилдэ тамирчтайс тулдж ирсэн. Тийм учраас тийм. Жичгүй хүмүүс нэг хэцүү байд жоохон. Тайван багс та. Бүх юм дээр өсөөл тэгж толгой ажиллаж яаж өрсөлдөгч ялна. Тэрээс бол маш их сандралтай хүн болоод ер нь ямар ч амжилт гаргадаг.
Вау 2016 Fight Night халц тулаанд боксер 1, кикбоксер 4, холимо тулааны төрлөөр 3 тулаан явагдсан. Оролцсон тамирчдын зарим нь Америкийн нэгдсэн улсад бэлтгэл сургуультай хангасан гэдгийг Монголын тулааны спортын холбооноос мэдгэцээ. Тодорхойлбол холимо тулааны төрөлд төвшин бэлэг Америкийн нэгдсэн улсад бэлтгэл сургуультай хийж, тэндээ 2-3 тулаанд оролцсон туршлагатай тамирчин юм. Гэлээч түүний өрсөлдөгч Баяр Мандах энэ үдэш илүү хүчтэй байж холимог тулааны төрөлд энэ үж төрсөн ээлжид ялтын эзэн болсон юм а. Онцлог бусад тамирчдаас гэвэл залуу тамирчин сүхэлд дагаж эмцэнтэй мөн хоёр оюун болттой тусдас холимог тулаанаар халц тулалцсан юм. Дэлхийн тэмцээнд Монголынхоо нэрийг олон удаа гаргасан Монгол улсын гаяа тамирчин Цэвэн Бүрүүлэгтэй. Энэ тэмцээний гол зорилго бол Монголд тулааны спортын хөгжил өнөөдөр ямар төвшөнд байгааг харах. Залуу тулаанчдын чанар чансаа ямар байгааг мэдэх, тэдэнд өсөж дэвших, өөрийгөө сорих боломжийг олох зорилготой гэсэн. Цэвэн Бүрүү гаяатын тухай тулаан хийхээ болсон ч өдөр бүр бэлтгэлтэй байдгаа. Энэ үеэр ботлож залуу тамирчдаас тусгааргүй формтой байгаагаа ч харуулсан. Мөн тэрээр зөвхөн өөрөө бэлтгэл хийгээ зогсохгүй тулааны шилдэг тамирчдыг бэлтгэхэд уур чадвар, ухаан, цаг заваа зарцуулж байгаа юм байна. Шавнырийнхэн нэг болох боксинг коклубын тамирчин сүх мигмарл гэхэд Вау 2016 Fight Night-д кикбоксинг төрлөөр оролцож Монгол Fight клубын тамирчин Инхертник тулааны 2 дугаар үед хүн цохилтоор унгаж ялалтай байгааснаар багштай билүү гэрсэн юм а. Өрсөлдөгч маань яг мэрэгжлийн мута боксинг тамирчин байсан учраас өөр хүн төрлөөр тоглосон учраас эхлээд хүнд байсан. Хүн төвөнд өвдөг, хүн төвөнд өшгөлтүүд ирж ирсэн. Тэгээд хөл дээрээ ажиллаж хаад гараар дутлахыг илүүд үзэл гитсэнд нь зохиж дотоо гаргалаа. Баяртай байна. Хоёр өрсөлдөгч маань би урднаас тааж тоглож байсан солгоо тамирчин байсан. Тэгээд баруун талаараа өөрж ингэж мартагнуулж хаад гэт зүүн талаараа өрөөд урд гараараа гидсэнд нь цохох тийм тактик байж тоглоод ойр орхон талаа солиотсон. Тэр матчс амжилттай хэрэгдсэн. Хүлтэй зодон болохоор хүлээр их хүчтэй. Тийм учраас хүлээр хүчтэй зай өгөхгүй. Болохоор орж тулаад гидсэнд сайн цогц тамирд үлдтий. Тийм. Өшлөх зайд нь орохгүй. Нэг бол тулц, нэг бол холуур ингэж тур тулдах хэрэгтэй. Тагж өгсөн. Гараа сайн дээр аваад ихгүй хүлтэй үн чийвгүй. Угээ солгоо тоглодог. Тэгээс сүүлд дандаа баруунаараа бас бэлтгэл хийж аваад тэгээд одоо чинь урд гараа байнга ажилтдаг хүн чинь дараа нь хойноо авчиж хагаад энийг амрааж байгаа урд гараар ол ажиллаж хагаад дараа нь энэ гөр хүчтэй зөх ингээд сэлгэ тоглоод ингээд байхаар хоёр цуцх нь бас амга гайвуу хоёрт энэ тоглолтыг эхлэхээс өмнө би хэлжсэн ко клубын тамирчин манаа сүхэ когоор дуусханаа гэж би итгэлтэй байна гэд энэ юун дээр бичижээ одоо тэг яг тэргээр боллоо их баяртай байна хөлтөд ланчд бол хөлнийхаа өөрийнхөө тэр давуу талыг ашигладаг Тийм учраас бид нар болохоор энэ манай энэ тулаанч болохоор аль алин дэр нь яг тэгшгэн багцтайг би боддог. Гар бол гар хүчтэй, хөл бол хөл хүчтэй тийм. Тэгжээ супер зодонч тол гарна. Би одоо ямар юм супер баг. Одооноос нохоцтон сонирхож бэлтгэл хийж байгаа. Тийм. Тэгээ нэг хятад бас нэг тэмцээн ярьж байгаа нохоцтоны. Тийм. Яг хөт хятадыг дотчод тэгээ болий гэж бодоол байгаа шүү дээ. Yeah.
Тулааны спорт сонирхогчдыг нэг үдэш нэгтгэсэн WOW 2016 Fight Night халт тулаан цаашид уламжил болон зохион байгуулагдана. Энэ тэмцээний жин төрөл тус бүртээ төрүүлсэн тамирчдыг олон улсын тэмцээнд оролцуулах зорилготой гэдгээ зохион байгуулагчдын зүгээс мэдгдсэн. Илүү их боломж, илүү сайхан ирээдүй Монголын тулаанчдыг хүлээж байгаа гэдэгт итгэлтэй байгаагаа тэд ярьж байна. Амжилт хүсье. Тэгэхээр бас үнэхээр огшоосон тулаан болж чадлаа. Яг зорьсон бодсон тактик хийсэн. За баярлаа. За яг өөрөө бодсон тактикаараа тоглосон гэж бодож байна. Тэгээд эхний үе бол жоохон анц тоглоё гэж бодсон. Тэгээд 2-3 үе дээр л хамгууч гарч дутваарна гэж бодож байсан. Тэгээд зорилготой хүрлээ. Хоёр босоо тулаа нэг хийсэнгүү. Хэвтээ барилданаас нэлээд асуулыг шийдэж. А тий. Энэ би суулсан та энэ даваач амц бол таквандогийн суртай сайн тэгээ үрт те урт гар мөчтэй болохоор би бас тактика усруулж хэвтээ партраас л их бэлгэлээсэн. Тэгээ жоохон босоос үтсэн бол бас урт мөчтөж тэгээд бас тэхсэн баг гэж бодож байна. Тэгээ тактика усруулсан даа баярлаж байна. Өөрөн ч хэвд бол эм жилээс хойш хийсэн тулаан уу? Эм жилээс хойш би чин 4-5 тулаачлаа. Хуусан шинжэн. Тэгээд байлын самби улсын аваргаар төрүүлсэн. Тэгээд дараанд болсон кики улсын аваргаар мөнгө аваад холмогдлоо нар төрүүлсэн. Тэг ингээд миний 4-5 дахь тэмцээн байна. Эм жилийн тулаандаа харамсдаггүй. Аа эм жилийн тулаан бол за би нэг жоохон тагта буруу босруулсан. Хүмүүсийн таврыг хэвдсэн шүү дээ. Тэгээд нэг жоохон нэг хит яарсан. Тэгээд яараад тэгээд нэг жоохон унтаа гарсан. Нэг халаалт жоохон дутуу исэн баг. Тэгээд нэг жоохон манай багийнхан бас тагта буруу босруулж тэгээд тэгсэн. Тэгээд нэг жоохон тавр нь жоохон эвдгэцэн. Одоо цааш зорж байгаа ойрын тэмцээн оролдоо яваа. Ойрын тэмцээн нэг 2-3 гадаадын холбоонд нэг анкет бүгдлүүд өгцөн байгаа. Тэгээ тэрэнд одоо тэрийг хүлээгээд одоо нэг яг санал нэх юм бол тэгээ гадшаа гарч тоглоно гэж бодож байна. Хам хүлээлгийн хүмүүсээс бас гадагшаа тэмцээн уралдаан гадны бас дэвжээ рүү явсан хүмүүс бас байна тий. Тэгэхээр ер нь Аз руу тэр тусмаа одоо барууны орнууд руу явж тулдах хүсэл зориг их байгаа хэл та. Тэгж л одоо а тэрийг бол одоо яг одоо л яг гай болж байна. Бас төрүүлсэн юм жилэр нэг ялагдсан бас тэр миний бас том туршлага юм уу гэж бодож байна. Тэ сурамж одоо тэр тим алдан дээрээс сурамжлаад өлөөшөө амжилт гаргана гэж бодож байна. Олон жил бас өөрийгөө сойлоо. За, 3 жилийн өмнө Англи руу явж байхдаа үнэгүй малгай аваад явсан гэдэг. Тийм. Энэ үнэгүй малгайтай нэг морио ууртай явж ирсэн. Яг л тэр их ийм сонин хүн ирж ийн гэдгийг харуулах гээд. Тэ англичд бас л гайхаж байсан. Бокс гэдэг юм чинь орчин үеийн бокс англиас үүссэн. Тэгхийн учраас та энд яхаар авраг болох гэж ирж идэ гэсэн. Тэгээд би ямар ч ихсэн авраг болно. Би хаан үүссэн нэрээс хамаагүй. Би Тайландд энэ тэнд Азийн орнуудаар их бас олон жил тэнсэн бэлтгэл хийжтэй. Тайланд гэчих би жил гараа амьдарч исэн. А Непалд байсан, Солонгост бас удсан. Хятадд бас бэлтгэл хийгээд бас удж исэн тийм ээ. Тийм учраас өөрийнхөө хувьд бол би яг мэрэгжлийн хэмжээнд бэлтгэгдсэн гэж боддог. Энд чинь би их олон жилээр зарцуулсан байгаа юм. Өөрийгөө бэлтгэх гэж 10 жил би ерөөс яг энэ спортод анх хүл тавьтлаа би 10 жилийн зарцуулсан байгаа. Тэгээд 10 жилийн дараа би хүл тавьж 30 гар наснда Англиг зорж тэгж явжсэн. Одоо бол 40 гарцсан. Тэгсэн мөртлөө одоо миний бол ирч хүч бас хэвэрээ. Тэмцээ залуучдынх тийм Монгол залуучууд бол ер нь хааж ирсэн хүчтэй. Тэгэл очиад
тултгаас өмнө очиад тэгэл зүрхийн нөхөөлж шүү дээ. Энэгээр цохиулж чамд чи юу яах вэ гэдэг.